Бразилийн нийслэл Рио де Жанейрод Паралимпийн наадам үргэлжилж байна. Өчигдөр Монгол улсын шигшээ багийн тамирчин ууган хүү жүдогийн төрөлд хүрэл медалийн болцлыг хангасан байгаа. Ингээдтэй 4 секундэд ялалт байгуулж хүрэл медалийн эзэн болсон. Паралимпийн түүхэнд хамгийн богино хугацаанд өрсөлдөгчөө ялж медалийн давцанд гişгсэн ийм барилдаанаар бол одоо нэрлэгдэж байгаа байналаа. За энэ барилдааны бичлэгийг та бүхэн дуст авчих үзүүлээ. 4 секундэд ямар мэ хийгээд ингээд цэвэр ялалтыг авсан бэ гэдгийг та бүхэн тодорхой харах бах. Зогон хөөгөөд бол одоо нэлээд олон жил өч одоо бохоор хичээлж байгаа харааны бэрхшээлтэй ийм тамирчин. За энэ бичлэг дээр бол харахад бол ууган хөөг ялалт байгуулад буугаад ирэхэд түүний дасалжуулагч нь бол эмэгтэй хүн байгаа. Тэгээд сошиал дээр бичлэг тавигдсны дараа доор нь маш олон хүн энэ эмэгтэй дасгалжуулагч хин бэ? Энэ хүний тухай мэдээлэл байна уу гэсэн ийм сэтгэл олноор үлдээсэн байлаа гэдээ манай телевизийн сурвалжлагч онон тэдгээр үзэгчдийн асуултанд хариулт өгнө. Мэдээлэл хүргэж иклээ. Тэгэхээр за Монгол бас Паралимпийн түүхэндээ жудо бүхийн төрөлд бас анхны медальтантай болсон өдрийн мэндийг үзэгчтэй хүргэе. Рио 2016 Паралимпийн 15 дугаар наадам 9-р сарын 7-ны өдөр албан сар нээлттэйсэн. Ингээд 9-р сарын 8-ны өдөр жудогийн тэмцээн эхлэн явагдаж байна. Тэмцээний эхний өдрөө эрэгтэйчүүдийн 60 кг-д манай тамирчин олон улсын хэмжээний мастер Болормагийн ууган хөө 4 барилдаан хийж торгуулийн тойрогт Азербайджааны жудоч за Паралимпийн алт хүрэл медальтай Рамин Ибрахимовичиг Японоор яснаар хүрэл медаль хүртлээ. Инснээр Болормагийн ууган хүн за Монголын Паралимпийн түүхэнд 2 дахь медалийг за жудогийн төрөлд анхны медалийг хүртсэн тамирчин болж байна. За ууган хүн 1991 онд төрсөн. Тэгээд Дорногов аймгийн Сайн Шинд сумын харьяат. За жудогийн спорт бол 2009 оноос эхлэн хичээлж эхэлсэн байдаг. Тэрээр 2011 онд за Парагийн үндэсний шигшээ багийн албанд дасгалжуулагч олон улсын хэмжээний мастер Базар Сүрэнгийн удирдлагаар бэлтгэл сургалтаа хийснээр одоо олон улсын амжилтууд нь ихсэн гэж хэлж олно. За ууган хүүгийн хувьд 2014 онд бүгд найрамд Солонгос улсын Инчонд осоо одоо Пара Азийн наадамд ганцаарчсэн төрөлтөө мөнгөн медаль багийн төрөлд бас хүрэл медаль хүртэж байсан амжилттай тамирчин юм а. За ууган хүү Риогийн Паралимпиад оролцохын тулд өнгөрсөн 4 жилийн хугацаанд дэлхийн аварга шалгаруулах тэмцээн, Азийн наадам, за дэлхийн цом, дэлхийн тоглолт гэсэн 4 том тэмцээнээс эрхээ авч оролцож байгаа юм а. За пара жудо бүх болвол нийтээ 3 ангилалтай байдаг. B1, B2, B3. Манай тамирчин бол одоо B3 ангилалд нь хамаардаг. Тэгээд энэ төшөнд бас үзэгчдээ пара жудогийн ангиллын талаас товчхон мэдээлэл хүргэе гэж бодож байна. За B1 ангилал гэдэг бол огт хараагүй тамирчдын ангилал байдаг. Харин B2 нь бол одоо тамирчин үсэг маш бүдэг хэмжээнд хардаг. За гэгээ мэдрэгтүүдийн ийм хараатай тамирчин байдаг. За B3 төрөл нь бол харин ойрын үнцгийг мэдэрдэг. За ойр зүрийн зүйлийг хардаг тамирчин байдаг юм а. Хөрөлдөнд манай тамирчин ууган хүүгийн хувьд бол одоо нөгөө ангиллуудынхаа тамирчтаас хараа арай илүү сайн гэж ойлгож болох юм а. За пара жудод ийм 3 ангилал байдаг ч гэсэн тамирчид бол ангиллаараа хоорондоо өрсөлддөггүй. Өөрөөр хэлэх юм бол B1 ангиллын тамирчин B3 ангиллынхаа жудоочтой барилдаж болно. За гол нь юугаараа ялгардаг вэ гэхлээр ангилал бас үнэлгээгээр хондоо байдаг юм. За огт хардаггүй тамирчин B3 ангиллын сул хардаг тамирчинтай барилдаад ялах юм бол одоо шууд 50-60 оноо. За сул хардаг тамирчин одоо огт хардаггүй тамирчин ялахад 10 оноо гэх хэмтчлэн ийм үнэлгээний зөрүү байдгийг бас дуртахын зүйтэй байх гэж бодож байна. За ууган хүүгийн Риогийн татамид одоо хийж хүрэл медальт хүртсэн барилдаануудыг та бүхэнд бас товчхон хэлэхэн зүйтэй байх гэж бодож байна. Тэрээр эхний тойрогт бол бас хүнд учраа байсан гэж хэлж болно. Учир нь гэх юм бол Бразилийн жудоочтой таарсан байсан. Гэхдээ ууган хүү маань энэ тамирчныг бол Японы үнэлгээгээр ярдлж дараагийн тойрогт шилцсэн. За дараагийн тойрогт бол Японы жудоочд ялагдаж одоо дагах барилдаа хийх эрхтэй бас юм а. Ингээд торгуулийн тойрогт Солонгосын жудоочийг нэг базарын нэг японоор ялж хүрэл медалийн төлөө барилдах болсон. За хүрэл медалийн төлөө одоо барилдаан нь бол мэдээж хэрэг өрсөлдөгч нь маш хүнд. Паралимпийн аварга дээрээс нь паралимпиасаа хүрэл медаль хүртэж исэн дэлхийн аваргаас алтан медальтай тамирчин байсан гэсэн хэдиж манай ууган хүү маш сайхан барилдаа үзүүлж энэ тамирчин ялхад ердөө 4 секунд түнд хэрэгтэй байсныг харуулсан. Ингээд Японоор ялж ууган хүү маань паралимпийн наадмаас хүрэл медаль хүртсэн Монголын одоо анхны жудоч болсон. Ууган хүүгийн хувьд бол энэ жил дэлхийн чансаагаараа одоо 60 кг-д 11-р барьт ирэмлэгдэж байсан. За энэ чи ууган хүүг татамид авч гарсан бас багш дасгалжуулагч нарыг бид ярих ёстой. Тэгэхээр пара жудогийн үндэсний шгшээ багийн дасгалжуулагчаар олон улсын хэмжээний мастер Базар Сүрэн болон Нарантия гэсэн 2 багш ажилладаг. За Базар Сүрэн багшийн хувьд бол урд нь бас энгийн одоо эмэгтэй жудоочтой ажиллаж байсан. Ингээд 2006 онос эхлээд пара жудогийн үндэсний шгшээ багийн ахлах дасгалжуулагчаар ажиллаж эхэлсэн. Өөрөөр хэлэх юм бол өнгөрсөн 10 жилийн хугацаанд одоо пара жудогийн тамирчдыг бэлтгэх тэднийг амжилт гаргахад гол нөлөө үзүүлсэн багш гэж хэлж болох юм а. Базар Сүрэн багшийн хувьд бол олон улсын хэмжээний мастер цолтой өөрөө өмнө нь жудо бүхэр хичээлдэг байсан тамирчин хүн. Парагийн
дасгалжуулагч энгийн тамирчиндээ ажилладаг дасгалжуулагчаас бол эрс их ачаалттай ажилладаг юм хүмүүс бас гадарлах бах өөрөглөх юм бол тухайн тамирчныхаа хөл гар нүд чих гэд бүх зүйл болж явдаг. Базар сүр магш өөрөө ч бас ярьж исэн. Тамирчныг одоо өөр зааланд орж ирээд бэлтгэлээ хийгээ дуусаад гэртээ харих хүртэл за дарандаа бүр гэртэн ч хүртэл хүргэж өгөх шаардлага гардаг. Тэмцээн уралдаан дээр онцлоод ярихад одоо байрлаж байгаа байрнаасаа тэмцээн уралдааны зааланд очих, зааланд очиод татамид шүүгчийн гарт атгуулах хүртэл хамттай явдаг. Бүх цаг мөчөд хамт байх ёс юм шаардлага тулгардгаа гэдгийг хэлж байсан юм а. За түрүүн би та бүхэнд бас дуурцсан базар сүрэн багшийн хувьд бол урд нь бас энгийн эмгтэй жүдочтой ажилтдаг байсан гэж. Базар сүрэн багшийн одоо шавнар гэх юм бол Риогийн Олимпиад Монгол түмнээ баярлуулсан Монгол улсын гаяа тамирчин Сумьяг нэрлэж болж байна. За мөн дэлхийн шилдэг жүдочийн нэг Монгол улсын гаяа тамирчин Бундмаа байна. Дээрэс нь самбийн дэлхийн аварга Бат төгсгээд дэлхийд танигдсан өндөр чансаатай маш олон тамирчдыг бэлтгэж гаргасан ийм багш байгаа маа. За мэдээж хэрэг ууган хүүгийн өнөөдрийн хүрэл медалт бол базар сүрэн багшийн нөлөө их би спортын амжилт олон хүчин зүйлээс нөлөөлдөг. Энэ бүхэнд бас ууган хүү маань одоо хучир бол спортын бэлтгэлийн төв спортын амгаах ухааны яалд найз хүнд гэр бүлгээд бүгдтэй баярлаж байгаагаас илэрхийлсэн байсан. За ингэдэг ууган хүүгийн анхны багш гэх юм бол дорж багш, за мөн зоригт батар, за болт эрдэнэ гэх хүмүүс байдаг юм аа.